Өмнөх бичлэгдээр бид танд iPhone, iPad хэрэглэгчтэй зориулж хурдан хялбар бичих аргуудын эхний хэсгийг хүргэсэн билээ. Тэгвэл энэ удаад хялбар хурдан бичих аргуудаа мөрөгчлүүлэн танд хүргэж байна. Бүх үсгээ томоор бичих хэрэг бидэнд гардаг шүү дээ. Тэр үед та яадаг вэ? Томоор бичих сумыг дараад нэг үсэг бичээд дахин дараад дараагийн үсгээ бичээд гих мэтчлэн бичдэг баха. Ингэж бичих нь үнэхээр амаргүй. Тэгвэл бүх үгээ томоор бичих хялбар арга бол томоор бичгтээ дардаг сумыг хоёр удаа тавшаарай. Уг сумны дор зураас гарч ирнэ. Ингээд та бүх үсгээ томоор бичиж болох нэ. Амархан байгаа биз? Заримдаа бидэнд өгүүлбэр бичих үед ганц нэг тоо болон тэмдэг бичих хэрэг гардаг. Харин бид тоо тэмдэг гаргах тавчийг дараад тоо тэмдгээ бичээд дахин үсэг гарах тавчийг дараад үсгээ бичдэг. Жишээлбэл өнөөдөр 5 хүн гэж бичихдээ өнөөдөр гэж бичээд тэмдгээ даран 5 гэж бичээд дахин тэмдгээ өөрчлөн хүн гэж бичээд дахин дарж асуултын болон анхааруулах тэмдгээ бичдэг. Үнэхээр амаргүй шүү. Тэгвэл ийм үед яах вэ? Та тоо тэмдэг бичгтээ дардаг суман дээрээ дараад хуруугаа авалгүй чирэн тухайн бичих гэж байгаа тоо эсвэл тэмдгэн дээрээ аваачаарай. Энэ аргаар асуултын болон анхааруулах тэмдэг, мэйл бичгтээ ашигладаг эт тэмдэг гих зэрэг үргэлж ашигладаг тоо болон тэмдэгтүүдэд бичиж болно. Үсэг бичих хэсэг солигдохгүй учраас дахин дахин солилгүйгээр өргөжлүүлэн бичиж болох нэ. Та орын гэсэн үгийн сантай болоорой. Үгийн сантай болсноор та байнга бичиж ашигладаг үгнүүдэд хадгалан бичиж тэмдэглэхтэй ашиглавал илүү хурдан бас хялбар байх болно. Үгийн сантай болохын тулд Settings руу ороод General хэсгийг сонгоод Keyboard Text Replacement хэсэг дээрх Phrase дээр үгээ бичиж Shortcut дээр тэмдэглэлээ хийгээрэй. Жишээлбэл баярлаа гэж бичээд BA гэж хадгалъя. Мөн банк дансны дугаараа бичдэг бол дансаа бичээд данс гэж хадгалж болно. Бичих үедээ хадгалсан тэмдэглэлээ бичихэд таны хадгалсан үг шууд гарч ирнэ. Үгсийн санг өөртөө бий болгож, мэйл, мессенжер, нот гэд юу ч ашигласан хурдан хялбар бичиж чадах нэ. Танд амжилт хүсье. Эдгээр аргуудыг ашиглаж сурвал бидний цаг завыг хэмнэн ажлын бүтээжийг маань дэвшлүүлнэ. Та яг одоо ашиглаад үзээрэй. Бичлэг таалагдсан бол subscribe дарж өмнөх болон дараагийн хялбар аргуудыг ч бас сураарай. Баярлалаа.